Монголын аюулгүй байдал сургуулийн орчинд ч зөрчигдөх тохиолдол бий. Тэгвэл сурагчдыг учирч болох аливаа эрсдлээс хамгаалах, тэдэнд яаралтай үед туслах зорилгоор нийслэлийн ерхий боловсролын сургуулиудад үн төлбөргүй суурин утас байрлуулж эхэллээ. За өнөөдөр нийслэлийн ерхий боловсролын 4-р сургууль үн төлбөргүй суурин утастай болж сурагчид эцэг эх асран хамгаалагчд болон яаралтай тусламжийн тусгай дугаарууд руу шууд холбогдох боломжтой болж байна. Харилцаа холбооны зохицуулах хороноос явуулсан судалгаагаар дунд сургуулийн 1-6 ангийн сурагчдын 60% нь гар утасгүй байдаг гэсэн мэдээлэл байна. Орчин цагт гар утсаар мэдээлэл дамжуулах, өөр хоорондоо холбогдох зайлшгүй хэрэгцээ шаардлага байдаг ч бага насны хүүхдүүдийн хувьд гар утсаа сайн цэнэглэхгүй байх, хайж гээгдүүлэх зэрэг зөв хэрэглэх ашиглах тал дээр алдаа дутагдал байдаг учраас асуудал тулгархад эцэг эхтэйгээ ярьж чадахгүй байх үе цөөнгүү гардаг хэмээн багш нар ярьж байна. Түүнчлэн сурагчдыг альва дарамт хүчрхийлэлд өртөж болзошгүй туслах зэрэгт үнгүй байнгын ажиллагаатай утасны ач холбогдол их гэдгийг онцолж байна. За тэгэхээр сургуулиуд одоо хичээл ялангуяа одоо бага ангийн хичээл тарах үеэр одоо хүүхдүүд эцэг эхтэйгээ холбогдох. За тэгээд одоо бусад багш одоо найзуудтай холбогдох юм шаардлага бол гардаг. За тэгэхээр энэ тохиолдолд бол энэ ихтэй утасыг ашиглаад одоо үнгүй ярих юм боломжтой юм утас байгаа. За одоогор бол нийслэлийн 20 орчим сургууль одоо суурилсан. Ээж аавтайгаа гинтийн үед холбогдох ч юм энэ үед бол ихтэй утасыг маань ашигладаг байгаа юм. Тэ шууд ээж аваргаа залгаад тэгээд мэдээллүүдтэй өгөө дамжигдаад явчихдаг. Цаашлаад бид одоо сонгон харахын дүүргүүдээр баян зүрх дүүргүүдээр их сургуулиудаар болоод нийтийн өмчлөлтөө энэ эзэмшлийн талбай дээр бол энэ Wi-Fi интернетийг сүлжээг байршуулах нөхцөлийг хангаж байгаа. Жишээ нь сонгон харахын дүүргүүдээр гэхэд бол энэ хүүхдийн тоглоомын талбай дээр нийтийн эзэмшлийн төв одоо олон талбайнууд дээр бол Wi-Fi та болгосон. Яг үүний үрэнд бол Сухаатар дээр, Баянзүрх дээр, Чингэлтэй дүүргүүд дээр бол би нийтийн эзэмшлийн талбайг интернеттэй болох ажлыг одоо зохион байгуулна. Тэгэ шүү. Сургуулиудад байрлуулж байгаа ихтгэлтэй утас буюу үн төлбөргүй ажиллах суурин утасны төлбөрийг эхний 2 сард Монголын цахилгаан холбоо хувьцаат компани хариуцах юм байна. Цаашид сургуулийн захиргаа эцэг эхчүүдтэй хамтран утасны төлбөрийг хариуцан ажиллана гэдгийг албаныхан хэлж байна. Нийслэлд 20 гаруй сургууль ихтгэлтэй утастай болоод байна. Мэдээ хүлжилж байна. Бүгд нэр